Хамтдаа мөнгөний ертөнцөөр аялахдаа бэлэн үү? Энэ сүлжээг хардаа. Үнэхээр гайхалтай юм. Тийм ээ. Бид дэлхийд даяар холбогдож байна. Хөө, Сара. Санхүүгийн зах зээл гэдэг чинь нэг төрлийн мөнгөний дэлгүүр юм уу? Бараг л тийм. Энэ бол хүмүүс илүүдэл мөнгөө өсгөдөг, эсвэл хэрэгтэй мөнгөө зээлж авдаг маш том талбай юм. Энэ хөрөнгийн зах зээл нь яадаг газар вэ? Энэ бол мод тарихтай адилхан. Чи хувьцаа бонд аваад нэг жилээс дээш хугацаагаар хүлээх хэрэгтэй. Сараа найзаа. Тэгвэл надад яг одоо маш хурдан мөнгө хэрэг болсон бол яах вэ? Тэгвэл мөнгөний зах зээл рүү явна. Энэ нь ердөө 1 жил хүрэхгүй буюу маш богино хугацааны хэрэгцээг хангадаг. Яг л өсөхөд түргэн хоол идэхтэй адил хурдан шийдэл юм. Бата найзаа, валютын зах зээлийн талаар чи юу мэдэх ёо? Валютын зах зээл гэдэг нь дэлхийд даяар арилжаалагдаг мөнгөний зах зээл юм. Энд та гүйлгээ хийж, хөрөнгө оруулалт хийж болно. Ойлголоо. Тэгэхээр ирээдүйдээ зориулж мод тарих бол хөрөнгийн зах зээл, харин хурдан санхүүжилт хэрэгтэй бол мөнгөний зах зээл байх нэ. Яг зөв. Чи чинь жинхэнэ санхүүч болох нэ. Санхүүгийн ертөнцөөр хамтдаа аялцгаая. Баяртай.